Сайн мэцгэн үзэгчтэй асуух хэрэг нэвтрүүлэх юм бас нэг шинэ дугаар үзэгчтэнд хүрч байна. За манай энэ удаагийн зочин улсын хурлын гишүүн Оюн Гэрэл байна. Цаг зав гаргаж ирсэн танд баярлалаа. За. За тэгэхээр ер нь улсын хурл энэ 7 хоногт хамгийн сүүлийн асуудал ерхий сайдын ойдлогын даалгаврын бүтээн байгуулалтын төлөвлөгөөнд гар үүсэх зурсан асуудлыг хилэлцэж нэлээд олон гишүүн асуулт авч хариулт авсан. Тэгэхээр таны хувьд яг энэ ойдлогын бүтээн байгуулалтын төлөвлөгөөнд гар үүсэх зурж энэ ажлыг урагшлуулсан нь зөв гэж бодож байгаа юу? Таны байр суурь нь ямар байна? Одоо миний хувьд бол засгийн газар ийм хэмжээнд хөрөнгө оруулах гэсэн ойлголт чадсан нь бол би талархаж байгаа. Аа ер нь Монгол улсын хөрөнгө оруулалт цаашаа явах юм уу явахгүй юм уу? Гадаадын хөрөнгө оруулагч нар Монголд итгэх юм уугүй юу? За энэ Монгол гэдэг улстай ер нь хамтарч цаашаа ажиллах юм уугүй юу гэдгийг гадаадын хөрөнгө оруулагч нар шийдвэр гаргахдаа дандаа ойтлогыг л хардаг. Тэгэхээр ойтлого бол хичнээн удаан гацсан төдийчнээ Монгол улс долларын ханш нэмэгдсээр л байна гэсэн үг. Тэгэхээр энэ бол миний хувьд бол эдийн засгийн хөдөлбөл маш сайн мэдээ. Аа тийм ч учраас энийг гацаанаас гарах хэмжээний хэлцээрүүдийг одоо ярилцаж тэр тодорхой хэмжээнд бизнесүүдийн хоорондоо засгийн газраас батлсан гэрээнийхээ хүрээнд одоо хил ам олцоход нь одоо гүүр болж өгсөнд нь бол би талархаж байгаа. Тэгээ яг үнийг хэлэхэд бол одоо ойлгоо гацаанаас гарлаа гэдэг мэдээ олон улсын зах зээл дээр гарангуут шууд Монголтой холбоотой Монголын бүх компаниудын хувьцаа өсөж байгаа байхгүй юу? Ерөөсөл тэр цаг мөчид тэр нь юуг харуулж байна вэ гэхээр ерөөсөл олон улс ойдлогыг л хүлээжсэн байна гэдэг нь харагдчихаг. Аа ойдлогоо хөдлөх нь мэдээж хүм болгон сайн мэдээ болж ирж байна. Гэхдээ хөдлөө гэхэд энэ Монголд хэр ашигтай байх вэ? Жишээлбэл 8.1 тэрбум ам долларын энэ ч гэдэг юм уу? А 1 тэрбумын алдагдал бид хүлээнэ гэж гишүүн Ганбатар олон дахин мэдээлэл хийж ин л да. Гэхдээ дотор нь үнгийгээ тааруул асуудлууд байгаа юм шүү гэдэг ийм эргэлзээс хүмүүс байгаад байна. Та энэ тал дээр юу? Гэхдээ миний хувьд бол ойдлогыг хөдөлгөхгүй байснараа бид нар юу алдчихэ нэ гэдгийг бол ерөөсөө тооцохгүй байгаа шүү дээ. Өдөр тутам долларын ханшнаас иргэд юу алдчихж байгаа вэ? Өдөр тутам аж ахуйн нэгжүүд гэрээ контрактаа алдчихж байгаа. Өдөр тутам ажлын байраа алдчихж байгаа. Энэ алдагдал чинь маш их алдагдал واخгүй. Тэгэхээр бид нар энэ алдагдлаа ерөөсөө тооцохгүй. А ойдлогыг хөдөлчүүл бий юу алдах вэ гэдгийг л ярих гээд байгаа юм л та. Тэгэхээр хөдлөхөд бол мэдээж хэрэг хөрөнгө оруулалт нааша орж ирэх учраас карманаас хүм мөнгөө гаргаад Монголд оруулах учраас тэр чин Монголтой тодорхой хэмжээний нөхцлөө урдамч тохирч исэн цаашид ч ярилцах нь ойлгомжтой. Тэгэхээр бизнес гэдэг бол бизнесийн одоо орчин хэр зэрэг таатай вэ гэдгээс хамаарч цаашаа явах уу явахгүй юу гэдэг нь шийдэгддэг. Тэгэхээр тэр орчин дотор байгаа маргааныг шийдэж чинь тэр бизнес чинь цаашаа явна. Тэр ойдлоготой холбоотой хит хэдэн маргаан бол гацаа би болгоодсэн тэр маргааныг шийдвэрсэн явдал би хамгийн том ач холбогдолтой болов гэж бодож байна. Дараагийн нэг бас шийдэгдэхгүй үгүй гэж хүлээлт үүсгэж байгаа төсөл бол 5 толгой. Та энэ дээр бас 5 толгойг явуулах нь зүйтэй гэдэг дээр маш идэвхтэй байр суурь илэрхийлж байгаа. Би ямар байр суурь илэрхийлж байгаа гэвэл улсын хурал дээр 5 толгойг саадгүй дэмжиж явуулах ёстой гэдэг байр суурь илэрхийлж байгаа. Өөрөлд энэ том төслийг бид нар хөдлөх хэрэгтэй. А хөдөлгөхдөө урт хугацаанд харилцан хамтын ажиллагааг явуулж болох үүс, ажил хийгдэж болох үүс тийм гэрээг бид нар дэмжих ёстой гэж үзэж байгаа. Тэгэхээр би ямар гэрээг ажил хийгдэж болох үүс гэж гэрээ гэж үзэж байгаа гэхээр Монгол улсад бүтээн байгуулалт байгуулагдах, Монгол улсын ажилтнуудыг ажилуулах, Монгол улсын компаниудтай хамтран ажиллах, Монгол улсын компаниудад тодорхой хэмжээний баялгын хуваарьт орж ирэх нэгдүгээрт. А нөгөө талаас манайхтай харилцаж байгаа байгууллагууд харилцаж байгаа гадаадын компаниудтай бас харилцсан ашигтай. Дээр нь Монгол улсын хизээч нэвтрж байгаагүй шин зах зээлүүдийг нээх. Энэ утгаар нь бол би 5 толгойг бол ач холбогдолтой төсөл гэж харж байгаа. Маш одоо эдийн засагт цаашаа урт хугацаанд ч тэр ойрын хугацаанд ч тэр маш их ашигтай төслөө гэж харж байгаа. Тэгэхээр засгийн газраас одоо гаргаж тавиад байгаа тэр хувилбар дотор таны хүсэж байгаа энэ зүйл заалтууд байгаа юу? Жишээлбэл Монгол ажилчдын ажиллах хувь хэмжээг энд бол хангалттай тусгаж өгөөгүй байна гэж бас нэг хэсэг хүмүүс бол байр суурь илэрхийлж шүүмжлээд байгаа шүү. Тэгэхээр энэ болгоны хэр хангаж өгсөн юм болоо? Би одоо яг бусад гэрээнүүдтэй бол харьцуулж үзээгүй. Тавдлахад дээр бол бидэрт нэг л хувилбарыг тараасан. Тэм учраас түрүү чихтэй энэ төр харьцуулах гэдэг ойлголт бол надад байгаагүй. Зөвхөн тараасан тэр хувилбар дээрээс би юг онцолж одоо надад их олзурхагдчихсэн байх хэрэг нэгдүгээр дотоодын хөрөнгө оруулагч орж ирж байгаад би маш их олзурхаж байгаа. Дотоодын хөрөнгө оруулагч орж ирсэн том гэрээ бид нар урд нь хизээч хийж байгаагүй. Тэгэхээр дотоодын хөрөнгө оруулагчаар дамжиж энэ ажил хийгднэ гэдэг чинь дотоодын ажил хөөж ажиллана л гэсэн үг. Дотоодын компаниуд хүчрэх гэж нэл гэсэн үг. Тэгэхээр энэ бол монголчуудын номер 1 олзурхууштай зүйл гэж би харж байгаа. За 2 дугаарт нь
Монгол улсын компани дотоодын хөрөнгө оруулагчийн хэмжээнд өсөж бойдсон байна гэдгийг би энэ гэрээг уншиж байгаа хэвцэд харж бахарах жийлээ л да. Яа тэр хөрөнгө оруулагч гэж хэнийг хэлдэг юм бэ гэхээр олон улсын хөрөнгөний зах зээл дээр итгэгдсэн тэр компанийг л хэлдэг. Олон улсын хөрөнгөний зах зээл дээр итгэгдтлээ тэр тухайн компанид олон улсын бүх хөндлөнгөө аудитууд орж энэ итгэл хүлээж болох компани мөн үү биш үү гэдгийг тодорхойлдог. Тэгэхээр тэр тодорхойлтод нийцээд тэр олон шалгуурыг даваад олон улсын хөдөлмөрийн биржид бүртгэлтэй дотоодын хөрөнгө оруулагч байна гэдэг нь 25 жилд арчлын 25 жилд гаргасан Монгол улсын нэг амжилт юм. Тэгэхээр энэ амжилт тэнд дотор явж байгаа нь надад дотоодын ажиллах хүчийг тэнд ажилуулах гол баталгаа болж байгаа гэж харж байгаа. За нөгөө талаасаа бол гадаадын зах зээлд гарах нь маш хэцүү. Ер нь нэг зах зээл рүү гарах маш хэцүү. 10 жил, 20 жил шаарддагдна. Тэгэхээр 5-7 гэрээгээр 4 зах зээлд гаргаж өгөө гэсэн гэрээ явуул. Тэгэхээр 4 зах зээл гэдэг бол жишээлбэл Энтхэг, Хятад, Солонгос, Японы зах зээл рүү гаргаж өгөө гэсэн. Тэгэхээр энэ 4 зах зээл рүү гарна гэдэг чинь зөвхөн ганц одоо дотоодын хөрөнгө оруулагч компани төдийгүй түүнтэй одоо бэлтгэл нийлүүлэгчийн гэрээ хийж байгаа, хамтран ажиллах гэрээ хийж байгаа, туслан гүйцэтгэгчийн гэрээ хийж байгаа бүх компаниуд зэрэгцээд гарна л гэсэн үг тэр том зах зээлүүд рүү. Тэгэхээр тэр том зах зээлүүдийг бидэрт нээнэ гэдэг чинь дэлхийн одоо 6 сая 6 тэрбум хүн амтай байлаа гэхэд түүний 3-ны 1 нь Азид төж штеп. Тэр Азид байгаа тэр 3 одоо 2 тэрбум хүн рүү Монголын компаниудыг танигдуулах хаалга 5-7-оор дамжиж нээгдэх юм байна гэж харагдаж байна. Тэгэхээр энэ бол нэг харахад бол ганцхан нүүрсний тухай гэрээ юм шиг мөртлөө алсын хараагаар харах юм бол энэ Монголын бизнесийн ирээдүйн тухай гэрээ байгаа учраас би энийг бол аль болохоор эрт хэрэгжүүлээд аль болохоор эрт тэр зах зээлүүдийг нээж авах шаардлагатай л гэж бодсон. 5-7 төсөл дээр талцал үүсээд байгаа нэг сэдв нь энерги ресурсыг оруулах уу эсвэл энэ компани бол өртөө компани эрднээс 5-7-д 51% эзэмшүүлэх нь зүйтэй юм а гэдэг энэ сэдв байна л да. Тэгэхээр таны хувьд ямар байр суурь тань Ардсламын бас дэд зөвлөлөөс ийм шийдвэр гаргасан байгаа шүү дээ. Ийм байр суурин дээр нэгдсэн зүйл. Надад бол хэрвээ хоёлаа олон улсын хөрөнгөний бирж дээр бүртгэлтэй байсан бол хэрвээ хоёлаа хөрөнгө оруулагч гэж хүлээн зөвшөөрөгдсөн байсан бол хэрвээ хоёлаа одоо Гонконгийн хөрөнгөний биржид адилхан одоо тий төлөөлөлтөө одоо ийм хэмжээнд үнэлэгдэж хоёлаа олон улсын аудитор ороод гараад бүх тэр гадаадын хөрөнгө оруулалтын шаардлага нөхцөлийг хангацсан байсан бол энэ хоёрын дундаас алийг сонгох вэ гэдэг яриа гарч ирнэ. Хөрөнгө оруулагч гэдэг утгаараа. Гэтэл одоохондоо бол бид нар Эрдэнэс 5-7-оо гадаадын байтугай дотоодын бирж дээр гаргаж чадаагүй байгаа хөөхгүй. Яг л бидний одоо хувьцаа гэж нэрлэдэг 1072-ийн чинь дотоодын хөрөнгөний бирж дээр арилжчих нөхцөлийг Эрдэнэс 5-7-оо хангаж явах үүрэгтэй шүү дээ. Тэр тооцоо, тэр судалгаа, тэр нөгөө хөрөнгөний бирждтэй харилцах харилцаа нь ч одоогоор ойлгомжтой болоогүй. Байхад гадаадын зах зээл дээр хөрөнгө оруулагчийн хэмжээнд хүлэн зөвшөөрөгдөөгүй байгаа хөөхгүй. Тэгэхээр бид нар хөрөнгө оруулагчтай байх уу? Хөрөнгө оруулагч биш компанитай алтагдлын засгийн газар хуваалцаад байж ах уу гэдэг юм одоо ярих гэдэг. Тэр бол эдийн засгийн утгаар бол боломжгүй юм. Тэгэхээр мэдээж хэрэг бид нар Монголоос олон компани хөрөнгөний бирж дээр гарцсан. Бүгдээрээ дотоодын байтгаа гадаадын хөрөнгө оруулагчийн хэмжээнд хүртлээ өсчихсэн байгаа бол сонголтын тухай ярьж болох байха. Би бол одоо энд бол сонголтын тухай яриа байхгүй нэ гэж харж байгаа. Би бол харин ч зүгээр дотоодын хөрөнгө оруулагч гэдэг үг орсон нь дээд юм байна. Тэр нь л одоо Монголын эхний багц юм байна гэж би тэгж л харж байгаа. Тэгэхээр нэг хэсэг хүмүүс бол ингэж тайлбарлаад байгаа л да. Хувийн компанид энэ 51% эзэмшүүлээ 5-7 нэг хөрөнгө оруулагч болгоод явна гэдэг нь өөрөө 1072 ширхэг хувьцааныхаа ашгийг бид одоо нэлээ олон жилийн хойно хүртнэ гэсэн үг ээ. Хэрвээ улсын компани Эрдэнэс 5-7-ыг нэг хөрөнгө оруулагч нь болгочих юм бол би Эрдэнэс 5-7-ыг ядаж төрүүлээд иргэдтэй ашиг өгч гэжтэй гэсэн нэг ийм ойлголт яваад байна л да. Гэвь хөрөнгө оруулагч байх тэр одоо зөвхөн лиценз эзэмшигч байх хоёр чинь шал хоёр өөр юм баггүй. Энерги ресурс бол хөрөнгө оруулагч. Гадаадын зах зээл дээр Монгол зориулж мөнгө босгож ирэх гээд байна энэ компани. Тэгэхээр бид нар чи мөнгө олж ирээл гэж энэ үүргийг өгөөд энэ ажлыг хий мөнгө олж ир төмөр зам байр үйлдвэр байр гэд ингэх гээд байна шүү дээ. Гэтэл Эрдэнэс 5-7-оо чинь хөрөнгө ханас босгож ирэхэд ойлгомжгүй аль зах зээл дээрээс мөнгө босгох чадвартай нь ойлгомжгүй юм байдалтай байгаа шүү дээ. Зөвхөн харин алдагдал энэ төр гардаг юм бол баг улсаас мөнгө авчих гээд байгаа. Тим шахуу зүгээр лиценз эзэмшигч компани багхгүй юу? Одоогийн байдлаар ерөөсө одоогийнх нь төвчин зүгээр лиценз эзэмшигчийн төвчөнд байгаа. Тэгэхээр лиценз эзэмшигч нүүрс олборлогч ийм л компани байгаа шүү дээ. Тэгэхээр бид нар нүүрс олборлогч лиценз эзэмшигч компанийхаа нүүрс олборлож байгаа талбай дээрээс нь
төлбөрийн төлөөд хөрөнгө оруулагчдаа төр эзэмшүүлэх тухай ярьж байгаа байхгүй. Тэрнээс шүү ерөөсө тэр Energy Resource гэдэг компани Эрдэнэс таван толгойн хувийн аваад тэрнийх нь хувийн дараа тэр ашгийн хуваагаал тэлхгээд байгаа юм ерөөсө тэр гэрээн дээр байхгүй нэлээ. Тэр гэрээн дээр бол таван толгойн тэр цанхийн тэр олборлолтын талбайн лиценз эзэмшигч нь Эрдэнэс таван толгой хивээрээ үргэлж байна. Харин тэр талбайн ашиглалтынхаа төлөө Energy Resource тэр дотоод гадаад хөрөнгө оруулагч нар нь төлбөрөө төлнө. Монгол улсад төлбөрөө төлнө. Лиценз эзэмшүүлж байгаа компанида төлбөрөө төлнө. Дээр нь Монголын үрийг төлнө, дээр нь төмөр зам байгуулна, дээр нь нүүрс угаах үйлдвэр байгуулна гэд ингээд үүргүүд тавьсан байгаа хгүй. Тэгэхээр хин нь Монголд мөнгө оруулж ирэх гээд байгаа юм бэ? А хин нь засгийн газраас мөнгө авч ажиллах их гээд байгаа юм бэ гэдэг чинь шал өөр юм байхгүй. А Монгол бол засгийн газар мөнгөгүй байгаа учраас хөрөнгө оруулж ирэх компани бидэнд хэрэгтэй байгаа хгүй. Тэрс бид нар сайн муудаа биш, танил биштэй биш, улсын хувийнхтай ерөөсөө биш. Аль нь хөрөнгө оруулагч вэ? Аль нь хөрөнгө оруулагч биш вэ гэдгийг л бид нар ялгаад харчих юм бол энэ дээр маргадах зүйл баг надад харагдахгүй байна. Тэгвэл ардчлан намын гүйцэтгэх зөвлөл яагаад ийм одоо байр суурин дээр нэгдсэн шийдвэрийг гаргаваа гэдэг бас анхаарал татаад байгаа байхгүй юу? За би энэ талар бол намаа төлөөлөхгүй мэдээч хэрэг миний хариулт бол намын хариулт ерөөсөө биш. А нэгдүгürt би бас ардчлан намын гүйцэтгэх зөвлөлийнхэн гишүүн харахан биш. А ардчлан намынхаа үндэсний зөвлөлт хорооны гишүүнд явдаг. А гүйцэтгэх зөвлөлдөр яг ямар асуудал хилцээд, ямар мэдээлэл тарагдаад, яаж шийдвэр гаргасан процедурыг бол би мэдэхгүй байгаа л да. А гэхдээ бол би зүгээр гэрээг өөрөө уншсан. Улсын хурлын гишүүний хувьд зүгээр хов хүнийхээ үзэл бодлыг хэлэхэд бол лиценз те одоо төрөөс ерөөсө хашаач яваагүй. А мөн лиценз эзэмшигч Эрдэнэс таван толгойн лицензийн бүх эрх мэдэл нь өөрт нь байгаа. А тэгээд ашиглуулсныхаа төлбөрийг аваад явах ийм байдлаар гэрээ хийгдсэн байлээ л гэж би харж байгаа. Тэгэхээр магадгүй энэний цаана зарим хүмүүс хэдхэн тооны хүмүүсийн ашиг сонирхол энд яваад байна. Түүнээс биш таван толгой дээр нэг тийм гэрээн дээр бол янз бүрийн асуудал байхгүй. Энэ чинь зөвхөн тоглолтоо гэсэн зүйлийг бас зарим хүмүүс хэлээд шүү. Магадгүй та энэ үнцгээс харж гинөө. За би тэгж бас шууд хүмүүсийг тааж шүмжилмэрэг байна. Зөвхөн болгон өөрийнхөө үнцгөөс гэрээг уншаад байгаа юм болов уу гэж бодож байна. Жишээлбэл нэг хүний уншиж байгаа үнцг нь энэ гэрээн дээр Монгол ногт ашиг хийж авах юм бэ гэдэг үнцгэс асуултад тавьж уншиж байгаа бах. Нөгөөх нь жишээлбэл энэ гэрээн дээр Эрдэнэс таван толгойн үүрэг хаана байна гэж уншиж байгаа бах. А би бол гэрээг уншихдаа энэ гэрээний хөрөнгө оруулагч нь хэм? Энэ хөрөнгө оруулагч нь ямар хөрөнгийг хаанаас олж ирэх юм? Тэр хөрөнгөөрөө юу барих юм? Тэр нь Монголд ямар баялаг болж хуваарлагдах юм гэдэг нүдээр харахад надад бол энэ гэрээ ажил хэрэг болох гэрээ байна л гэж харагдчихсан. Аа. Таны хувьд ерөнхий сайд Алтай хоёгийн засгийн газарт сайдар ажиллаж исэн. Тэгээд энэ Алтай гэдэг хүний засгийн газрыг бол 2 жилийн хугацаа өгсөн. А дараа нь огцруулах шийдвэрийг Улсын их хурал гаргасан. Тэгэхээр энэ огцруулах шийдвэрийн гол шалтгаан та юу байсан гэж боддог вэ? Зарим хүмүүс бол энэ бол зөвхөн улс төрийн тоглолт байсан гэж дүгнэдэг. Юу нь алдаа байсан гэвэл та юу гэж үзэж байгаа вэ? Би ч тухайн үед эсрэг хүчтэй байсан л да. Ер нь улс засгийн газар доктортой ажиллах шаардлагатай гэдэг байр суурьтай байсан. Гэхдээ мэдээж хэрэг өөрөө сайд байсан учраас сонирхлын зөрчил гэдэг утгаараа их айхтар сөрхий байр суурь илэрхийлээгүй. За одоо ч гэсэндээ би сонирхлын зөрчил бол хучраагүй байгаа гэж үзэж байгаа. Өөрөө сайд байж хад өөрөө огцорцсон хүн тэрэн зүв байсан энэ муу байсан гэдэг шүүмжлэлийг хэлээд хэтэрхий их шалтгаан тоочод байх нэг зохимжгүй байх гэж бодож байна. А гэхдээ зөвхөн факт гэж нэг юм байна шүү дээ, тийм ээ. Ер нь бол ажил бол хийжсэн үг бол хийжсэн. Маш их зүйл хийсэн үг бол хийсэн. Хүний нүдэнд үзэгдэж харагдхууц зүйлийг бол хийсэн. А өөрсдийн гарт орж ирсэн мөнгийг энэ одоо Алтай хоёгийн засгийн газар бол дандаа бүтээн байгуулалтанд зарцуулсан. Одоо нөгөө хаашаа явсан мэддэхгүй ингээд цацаж алга болгоогүй л гэж би хэлэх гээд байна. Тэгэхээр зэрэг Монгол улс чинь одоо яг мөнгөөр хаахчээсэн, Монгол улсын төсөв чинь эд баян байсан. Тэр үедээ бид нэр яг байрж авах юм бүтээгээгүй, иргэдтэй ингээ сая сая төгрөг гэ тараагаад нүдэнд үзэгдэх юмгүй, бөө өрөнд өөртөг оролцсон байдаг байхгүй юу? Аа. Алтай хоёгийн засгийн газрын үед бол нүдэнд үзэгдэж харагдхууц замууд тавигдсан, нүдэнд үзэгдэж харагдхууц гудамжууд хийгдсэн, нүдэнд үзэгдэж харагдхууц ажлууд маш их хийгдсэн. Тэгээд орон сууцны асуудлуудыг шийдсэн, үйлдвэрчлэлтэн дээр бол маш их ахиз гарсан тэгж бодож байгаа. А таны хувьд соёлын сайд байхдаа хийсэн хамгийн том ажил юу вэ? Та юу гэж нэрлэх вэ? Салбар болгон дээр бол томоохон зүйлүүд хийгдсэн. За жишээлбэл аялал жуулчлалын салбар одоо яг ингээд сезон эхлэх гэж байна. Одоо манай засгийн газрын үүд соёл спорт аялал жуулчлалын яам гэдэг яам байгуулагдсны үр дүнд бид нар маш шуурхай ажиллаж салбарын одоо нийт одоо хамт олныг нэгтгэх
Тэгээд нийт хамт олны хүчин зүтгэлтэйгээр хамтын ажиллагаагаар бол бид нар олон улсын ITB Берлин ярмагт түн шорноор олцож чадсан. Өөрөнгө гэсэн улсынхаа брендийг бий болгож босгож чадсан. Тэгээд тэр брендийнхэн хүчээр тэр олон нийтийн хамтын оролцоотойгоор бид нар дэлхийн зах зээл дээр гарч чадсан. Урд нь бол Монгол гэдэг орн дэлхийн аял жуулчлалын газар зүүн одоо газрын зурган дээр тэмдэглэгдээгүй шахуу тийм одоо үл мэдэгдэх зах зээл байсан. Түүнийг бид нар тод өнгөтэй тэмдэглэгдсэн олон нийт таньдаг зах зээл болтол нь босгож ирж чадсан. Тэгэхээр бид нар бол аял жуулчлал дээр бол зах зээл танигдах үүс бүх зүйлийг хийхэд энэ 2 жилиг зарцуулсан. За соёл дээр бол мэдээж хэрэг бас соёлын өвийг хамгаалах тал дээр бол бусад бүх засгийн газруудаас илүү онцлогтой ажилласан. Хулгайлагдсан, мартагдсан, гэрээ хэлцээрээр гараад эргэж орж ирээгүй олон зуун соёлын өвийг оруулж ирч чадсан. Ард түмэн бол тендер дотроос ганцхан Батарыг танина. А Батарын араас бол 400 гаруй зүйл орж ирсэн гэдэг тэр болгон мэдхгүй. Тэр бүхэн бол бүгд орж ирсэн байдаг. Цаашаа ч одоо соёлын өвийг буцааж оруулж ирэх томоохон томоохон суугуудыг нээгээд гэрээнүүдийг бол бэлэн болгочоод ингээд одоо буусна л да. Тэгээд соёлын өв, соёл тий, соёлын бит бос өв гэдээ орон нутг болгонд өөрсөнд нь байдаг. Тэр өв соёлоодыг орон нутг болгонд нь үнд оруулах, орон нутг болгонд нь брэнд болох чиглэлийн бодлого бол нэлээд их хэрэгжсэн. Тэгээд энэ бодлогын үр дүнд бол аймаг орон нутг болох өөрийн гэсэн соёлын одоо нэр одоо өөрийн гэсэн соёлын хаяг, өөрийн гэсэн соёлын брэндтэй болж чадсан. Аа. Яг харъггүй таныг бол хүмүүс соёлын сайд байхдаа Батарыг нутагт нь авчирсан гэдгийг бол хүмүүс болго сайн мэддэж байгаа. Гэтэл Батарыг эх оронд нь авчирээд динозаврын музей байгуулнаа гэж зарлаж байсан нийслэлийн Монгол Ардын намын хуучин байрыг дахиад өөр зүйлд ашиглахаар боллоо гэсэн мэдээлэл гараад бараг сар болж байна л та. Буддын соёлын музей болгоно гэсэн юм шийдвэр гарсан гэж би сонссон. Тэгэхээр өмнө нь хийсэн зүйлээ дараагийнх нь хүмүүс нь үгүйсгдэг, аль эсвэл өөрчилдөг энэ зүйлийг та юу гэж харж байна? За яг соёлын асуудлыг хариуцж байгаа одоо боловсрол соёлын шинжилгээний сайд ган төмөр яг энэ талаар бол ямар ч мэдээлэл хийгээгүй. Тэгэхээр ган төмөр сайдын одоо яамны мэдлэлт музей очсон шүү дээ, тийм ээ. Тэгэхээр ган төмөр сайд дээр болон засгийн газар дээр ямар ч шийдвэр гараагүй. Тэгэхээр тэр тухайн одоо музей гэчи ийм болгомоор байна гэдэг санаанууд бол хотын захиргаанаас гараад байгаа. Одоо хотын захиргаанаас гараад одоо засаг даргын хотын засаг дарга энэ музей чинь ийм музей болох чий гэдэг ингээ яриад байгаа юм. Тэгэхээр өөрөлдөл өөрт нь харьяагүй байгууллагын тухай яриад байгаа гэсэн үг. Нийслэлийнхэн бол. А яг соёлын одоо асуудлаа хариуцж байгаа яам нь бол соёлын бодлого үргэлжлүүлж байгаа. Тэгэхээр манай яамыг яамнаас ерөөсөө ажил хүлээж аваад үргэлжлүүлж байгаа гурван яам байгаа л да. Нэг нь одоо боловсрол соёлын шинжилгээний яам. Нэг нь бол байгаль орчин аялал жуулчлалын яам, нэг нь бол эрүүл мэндийн спортын яам. Энэ гурван яамны сайд нар гуруула. Яг манай одоо соёлын спорт аялал жуулчлалын яамны хэрэгжүүлж исэн чиг үүргийг яг тэр чигээр нь үйлчлүүлээд бидний явуулж исэн бодлогыг яг тэр чигээр нь явуулж байгаа. Тэр утгаараа бол бодлогын залгамж халаа бол маш сайн хадгалагдчихж байгаа. Ардсан нам шин даргатай болоод 6 сар гаруй болж байна. Тэгээд ардсан намын шин дарга бол нэг зүйлийг зарласан. Энэ нь ардсан нам практикгүй байна. Практикгүй нам болно гэж. Та энэ санаачлагыг хэр дэмжиж байгаа вэ? Таны хувьд улсын хурлын хэдэн гишүүнтэй нийлээд бас нэг санаачлаг гаргасан тийм ээ. Тэгээ манай санаачлаг бол ерөөсөө ардсан намыг практикгүй ялгая гэсэн санаачлаг байсан. Ер нь бол ардсан нам бол үзэл бодлоор үнэт зүйлэн дээрээ тулгуурлаж бодлого шийдвэрээ гаргая. Тэгэхээр үнэт зүйл дээрээ тулгуурлаж ярилцъя. Энд бол нам дотроо ямар нэгэн өрөө тасалгаанд орж бибинийхээ одоо үнэт зүйлгүй мэдтэй хин нэгэн хүнийг бүгдээр ингэж дагаж явж яснаас үнэт зүйлээ тойроод ингэж ярилцдаг болъё гэсэн ийм санаачлал гаргасан л да. Тэгээ арчлын үнэт зүйлүүдэд томьёолоод ер нь 20 жилийн дотор манай арчлал яг ямар үнэт зүйлнээр босч ирсэн юм бэ гэдгээ томьёолоод намын дарагтаа танилцуулаад ингэ намынхаа бусад гишүүдэд танилцуулаад ингэж манай санаачлал бол ажилласан. Тэгээ үүний дараагаар намд ямар үйл явц болсон бэ гэхээр намын баярын үеэр дарга маань ерөнхийдөө бол Монгол одоо ардсан намаа практикгүй ажиллаулъя гэдэг санаачлалыг өөрөө гаргасан. Тэгээ энэ практикгүй байлгая гэдэг санаачлал нь бол ерөөсөө альва шийдвэрийг гаргахдаа цөөхөн хэдэн практикийн даргаас асууж шийдвэр гаргахгүй нийт гишүүдээс асууя. Эсвэл нийт одоо гишүүдийг оролцуулъя гэсэн ийм санаачлал гэж бодож байна. Тэгэхээр зэрэг альва нэгэн маргаантай асуудал болоход цөөхөн эдгэн одоо 5-6 хан практикийн даргатай зөвлөлдөж байгаа шийдвэр гаргана гэдэг зүйл бол байхгүй болно л гэсэн үг.
Танай нам дотор ардчилсан намын шинжлэх хөдөлгөөн гэдэг ийм хөдөлгөөн байгуулагдлаа гэж саяхан зарлж байсан. Тэгээ энэ хөдөлгөөн бол ардчилсан намд хариуцлагын шинжлэлийг бий болгоё, дүрмийн томоохон өөрчлөлт хийе гэсэн шаардлагуудыг бол тавьж байсан л да. Тэгэхээр та энэ шаардлагатай ер нь санал нийлж байгаа юу? Ардчилсан нам дотор ийм хэрэгцээ шаардлага байна уу? Ер нь бүх нам дотор хэрэгцээ шаардлага байгаа. Бүх нам дотор шинжлэхдэх шаардлага байгаа. Тэгээд энийг залуучууд ярьж байгаа нь зөв. Тэгээд ярихтаа бол яг тэр одоо шинжлэлээ бас жишээлбэл 10 шаардлага тавилаа гэхэд тэрний 2 нь биелэх гэдэг нь амжилт шүү дээ. Тийм учраас яг биелж болох ус шаардлага тавих тал дээр мэдээж хэрэг санаачлалууд анхаарах хэрэгтэй л дээ. Бид ч гэсэн залуу байхдаа ардчилсан намда бас ийм юм өөрчлөлт оруулмаар байна. Жишээлбэл би ардчилсан нам квоттой болмоор байна гэж тэмцэж л байсан. Тэгээ ардчилсан нам квоттой болж исэн. Тэгэхээр эмэгтэйчүүдийн квотыг намынхаа дөрвөнд оруулъя гэж тэмцээд тэрийг хийлгэж болж л байсан. Тэгэхээр зэрэг тэг биелж болох ус дистрата одоо прагматик арга замуудыг бол санаачлалуудыг гаргаж ирэх хэрэгтэй л дээ. Тэг юм бол намда маш их тус болдог. Одоо бол улс төрийн намуудын тухай хууль улсын хурал дээр хилцэгдэх гэж байгаа. Энэ хуулинд өөрчлөлт оруулах саналууд иргэдээс ирэх, тэр намын доторх шинжлэлийн одоо санаачлалуудаас ирэх энтэр нь бол маш их тус болно гэж бодож байгаа. Гэхдээ зарим хүмүүс бол энийг 2016 оны сонгуульд хаяанд ирчихсэн байхад ардчилсан нам дотроо хагарлаж байна. Энэ бол ардчилсан намд ашиггүй гэх мэтэр харж тайлбарлаад байна л да. Үгүй ер нь нам доторх мэтгэлцэн бол ерөөсөө эрүүл үзэгдэл шүү дээ. Энэ эрүүл үзэгдэл ерөөсөө шүүмжлээд айгаад эсвэл тэр хүмүүсийг зориг нь мохоод авах ямар шаардлага байхгүй. Хамгийн гол нь тэр хүмүүс жишээлбэл одоо ямар ч намын ямар ч гишүүн хороо байгуулнаа, бүлэг байгуулнаа, санаачлал байгуулнаа хамаагүй ямар ч гишүүн намаа яг яаж өөрчлөхийг хүсэж байна гэдэг талаараа томьёолоо зөв томьёолсон шууд хэрэг болж намын хуйланд оруулж болох уу, шууд намын дүрмэнд оруулж болох уу, тийм прагматик санаачлал дэвшүүлэхтэл одоо суралцах хэрэгтэй байна. Тэгээд тийм прагматик санаачлал дэвшүүлээд явахад бол ардчилсан нам бол маш нээлттэй нам шүү дээ. Авдаг тэр санаачлалуудыг авдаг, өөрийгөө засдаг нам, засаарч ирсэн тэр санаачлалуудыг гаргасаарч ирсэн. Тийм учраас тэр гаргаж байгаа санаачлалууд нь ер нь прагматик талдаа байх юм бол илүү хурдан хэрэгждэг ийм одоо хамж илүү гаднаас одоо гишүүдээс ирсэн санаачлалыг илүү түргэн шингээх чадвартай нам гэж би үздэг. Та ер нь одоогийн засгийн газрыг хэр сайн ажиллаж байна гэж дүгнэж байгаа? Би үнэхээр одоо эдийн засгаал босгож чадвал одоогийн засгийн газар байгуулагдсны утга учир түүнд л оршно гэж бодож байгаа. Ер нь одоо манай засгийн газрыг огцруулах үед ч гэсэн хүмүүсийн ярьжсэн гол зорилго тэр шүү дээ. За ямар нэгэн байдлаар улс төржилгүйгээр, ямар нэгэн байдлаар хагаралгүйгээр Монгол дотроо одоо эвсэж нэгдэж ингэж хүчээ нийлүүлжгаад энэ эдийн засгаал босгож авъя. Эдийн засгаал босгохын тулд одоо энэ хамтарсан засаг байгуулагдах хэрэгтэй байна гэж ингэж л байгуулагдсан засаг. Тэгэхээр зэрэг би бол одоогийн засгийн газрыг эдийн засгаал босгоосон. Эдийн засгаа босгоход нь туслах юмсан. Эдийн засгаа босгох шийдвэр улсын хурлд оруулаад ирвэл тэрийг коноптож өгөх юмсан. Энэ бүхэлдээ нэг засгийн газрыг унгаасан үнээр босч ирсэн дараагийн засгийн газрыг аль болохоор ажил хийх юмсан л гэж бодож байгаа. Тэгэхээр нэг засгийн газрын үнээр босч ирээд 5 нам хамтарч энэ засгийн газрыг байгуулсан шүү дээ. Тэгэхээр 5 нам хамтарч энэ засгийн газрыг байгуулсны үр дүн өнгөрсөн хугацаанд жишээлбэл гарсан болов? Одоогор бол хараахан гарч амжаагүй. Гэхдээ сүүлийн 5-6 өдрийн дотор эдийн засгийн нэлээд нааштай сайхан мэдээнүүд сонсогдож байна. Тэгэхээр энэ бас түрүүчээсээ үр дүн гарч эхэлж байгаа юм болов? Тэгэхээр одоо сүүлийн өдрүүдэд сонсогдож байгаа энэ эдийн засгийн нааштай мэдээллүүд батчаасаа тэгээд өшөө илүү эдийн засгийн нааштай мэдээнүүдийг сонсох хуц тийм одоо үр дүн гараасаа энэ засгийн газрыг сайн ажилласаа л гэж бодож байна. Мьянмар улсаас манай улсад хүмүүс айлчилсан. Тэгээд таны хувьдас энэ хүмүүстэй ажил хэргийн уулзалт зохион байгуулсан гэж мэдээлэл харж ирсэн. Тэгэхээр Мьянмар гэдэг энэ улсаас монголчууд аваад ашиглачаар туршлага санаа ер нь юу байсан юм бэ? Мьянмар бол ийм штэ. 1990 онд яг Монголтой хамт ардчилсан хувьсгалаа хийсэн улс. Монгол ардчилсан хувьсгалдаа одоо тууштай байгаад 25 жилийн дараа ингээд эрхчлөөтэй ардчилсан орон болоод зах зээлд бүрэн одоо орчихсон ийм улс болж хувирсан. Мьянмар бол 92 онд ардчилсаа ухраад цэргийн дэглэмд орчихсон юм. Тэгээд ардчлалынхаа лидерийг барьж авч шоронт хийгээд гэрээ хоринд одоо 20 жил байлгаад тэгээд 12 онд сулсан. Ансан Сучиг 12 онд Ансан Сучи суллагдангуудаа парламентод гишүүнээр сонгогдож орсон. Одоо парламентын 600 гишүүний 40 гаруй нь сөрөг хүчний одоо Ансан Сучигийн намын гишүүд байдаг.
өөрөлд тэдний хувьд бол арчлагын төвшин манай 92 оны төвшөнд явж байгаа. Өөрөлд арчлан 90 онд эхэлсэн мөртлөө 92 онд зогсож зогсож яснаа нөгөө нойрсон гүнз гэдэг шиг тийм орон баггүй. Нойрсон гүнз арчлан бол тэр зэрэг нойрсон гүнз. Тэгээ дүн сайхан сэрээд Мянмарчууд хөш бид нар эргэ харсан ч Монголтой ингээ харьцуулаад хардаа. Яг Монголтой зэрэг бид нар арчлаа эхэлсэн. Гэсэн ч Монгол хаа хүрцэн явна бид нар хаана явна вэ? Тэгэхээр Монголоос суралцъя гэдэг. Ингээч одоо биднийг ул жишээг үлгэр жишээг олгож харж байгаа ийм орон. А би бол Монгол Мянмарын парламентын бүлгийн дарга. А бол парламентын бүлгийн даргын хувьд бол Мянмараас ирсэн зочин болгоныг хүлээж авч тэдэнтэйгээ ажиллах үүргийг би өөртөө хүлээдэг. Тим үүргийг парламентаас хүлээлгдэг. Тэр утгаараа Монголоос одоо арчлын туршлага судлах гэж ирж байгаа бүх төлөөлөгч нартай уулзаж тэдэнтэй одоо ажиллаж байна л да. Тэгээ саяхан одоо ирсэн энэ яамдын ахлах мөрөчлөлтөнгөө яамдын хилцээний дарга нар орон нутгийн одоо засаг даргын орлогч нар ирсэн энэ ажлын одоо аяллаа үед миний уулзалтуудын үеэр яригдсан гол сэдвүүд бол яаж хэвлэлийн эрх чөлөөгөө дэмждэг, яаж иргэний нийгмээ дэмждэг, яаж одоо иргэний нийгэм, иргэдийн оролцоо хэвлэлийн эрх чөлөөнийхөө тусламжтайгаар эрүүл арчсан нийгмийг суурийг тавьдаг юм бэ гэдэг тэр сэдвээр дандаа голдож тэд нар асууж ирсэн. Тэгээ энэ сэдвэр бол манай улс Мянмарт бол жишээ болж байгаа, үлгэр жишээ болж байгаа. Одоо луучин нь болж байгаа орн гэжлэх юм уу та. Тэгээ тэндээ бол бид нар өөрсдийн зовлон зарглаас ярьж өгсөн. Аха. Бид бол тэднээс авахгүй шарын өгөх жишг ус бас юм. Одоохондоо тийм байгаа. Аха. Таны өвтрүүмаас хэлжсэн шүү дээ. Эмэгтэйчүүдийн хорих дээр очиж ажилласан гэж. Тэгэхээр эмэгтэйчүүдийн хорихд ер нь ямар асуудал байна вэ? Би тэнд ганцаарч суулцлуудыг хийсэн. Яг одоо гэр бүлийн хүчирхийлэлд олон жил байсны үр дүнд гинт хэрэг хийсэн эмэгтэйчүүдтэй ганцаарч суулцлт хийсэн. Тэдний бүгдэрийнх нь хамтарсан уулзалтыг бас хийсэн. Тэгээд миний гол зорилго бол ер нь гэр бүлийн хүчирхийлэлтэй яаж тэмцэх ёстой юм. А гэр бүлийн хүчирхийлэлтээс үүссэн одоо гэмт хэргийн ялын бодлогыг ямар байлгах ёстой юм. За гэр бүлийн хүчирхийлэлд өртөж байгаа хохирогчийг яаж хамгаалах ёстой юм. Энэ тал дээр л гол нь одоо яг зовлон үтсэн хүмүүсийн үгийг сонсох гэж очисон л тоо. Тэгээд тэр хүмүүсээс хэд хэдэн захиастай ирсэн. Хамгийн гол захиас бол гэр бүлийн хүчирхийлэлд өртөгчийг хамгаалдаг. Энэ тахрын албал авч үлд. Энэ тахрын алба гэдэг албач нь л байж ивэл бид нар шиг эмгтээчүүд дахиж ийм гинт хэрэг үлдтлээ зовлонгийн туйлд орохгүй. Аль болохоор зовлонго баг нэмгэн байх үед хамгаалуулж болдог тийм орчныг л би болгож өг гэд тахрын албанд бол маш их талархалтай хамтж исэн. Хэрвээ одоо намайг гинт хэрэг үлдэхээс өмнө тахрын алба байсан бол би юу гэж энд 15 жилийн ял аваа суулж явах үедээ гэд үлжсэн эмгтээчүүдтэй уулзсан. За хоёр дахь одоо захаас бол гэр бүлийн хүчирхийлэлт одоо хүчирхийлэгчийг яллах ялын бодлогоо их зүв болгоорой. Одоогийн эрүүгийн хуулийн дээр орж ирж байгаа тэр гэрийн хорионд хорно гэдэг чинь гэрээ эргээд там болгоно гэсэн үг шүү. Тэр бол хамгийн аюултай ялын бодлого шүү. Тэр ялын бодлогоо өөрчлөлөрэй гэдэг захиас дээрсэн. За 3 дугаарт нь бол шүүхтэр одоо гэр бүлийн хүчирхийлэлд өртсөний дараагаар ингээд гэмт хэрэг үлдсэн хүмүүсийг шүүхтэр авч үзэхдээ арахгүй хамгаалт гэдэг зүйл одоо арахгүй хамгаалтыг хэрэглэх хөнгөвчлөх нөхцөлийг идэлүүлдэггүй, цочирдан давтсан одоо хөнгөлтийг идэлүүлдэггүй, биеэ хамгаалсан, өөрийгөө одоо амь насыг хамгаалсан гэдэг тэр хөнгөлтийг ерөөсөө идэлүүлдэггүй. Бид нэр хэдий шарахтай соривтой, хэдий цус нүждэг ойлдсон, хэдий одоо тамлалт өртсөн байх тусмаа бидний ял хүндэрдэг. Яг л бидний өш онцонгийн хэрэгэр хэрэг үлдсэн гэд өш онцонгийн хүндрэлт гэдэг зүйлээр хүндрүүлдэг. Тэгэл яг адилхан бас хүний амиг хорооцсон эрэгтэй хүмүүс яллагдах та энэ бүх хөнгөлтийг авдаг. Аргагүй хамгаалтаа бие хамгаалсан одоо цочронд авчтаж гэмтрэг үйлцсэн гихмитер ян зүрээр хөнгөлт идлээд одоо яг адилхан нөхцөл байдалд хүний амиг хорооцсон хүн байхад гэр бүлийн хүчирхийлэлд өртөөгөө байсан хүн бол 4 жил 5 жилийн ял аваад гардаг. Гэр бүлийн хүчирхийлэлд удаа дараа өртсөн хүн бол үр сонцонгийн сэдэлтэд ухраас гээд 15 жил авдаг. 10 жилийн чанга авдаг, 25 жилийн сонсдог. Тэгээ энэ бол бидрэх хүчирхийлэлд өртснийхээ төлөө төрөөс авч байгаа давхар шийтгэл юм а гэж тайлбарлаж гисэн. Тэгэхээр энийг бол бид нар ялын бодлогонд бас өөрчлөх хэрэгтэй. Тэгээд улсын хурлын эмгтэй гишүүд бид хамтраад тахрын албыг авч үлдэхин төлөө хамтарч тэмцээ гэдэг ийм одоо ив санааны нэгдэлт хүрсэн байгаа. Аа, яг энэ тахрын албаны асуудал өнөөдөр сурцаар тавигдаж байна тийм ээ. Тэгэхээр таны хувьд бол татан болох нь буруу гэж үзэж байгаа юм. Ер нь энэ улсын хурал дээр хэр дэмжлэгтэй явж байгаа юм. За, эмэгтэй гишүүд бол ер нь хүний эрхийг ойлгодог,
хохирогчийг ойлгодог хүнд бол тахрын алба бол хамгийн одоо чухал алба. Яг л гэрч хохирогчийг шүүхийн шийдвэрт хүргэлгүйгээр шууд хамгаалдаг байгууллага манай төр дурд нь байгаагүй. Ямар ч шүүхийн шийдвэрийг хүлээлгүйгээр, ямар ч аюултай байдлыг хүлээлгэлгүйгээр шууд одоо хүнийг хүнд байдалд орсон үед нь шууд хамгаалдаг байгууллага төр дурд нь байгаагүй байхгүй. Энэ утгаараа тахрын алба бол цоошин концепцээр ажиллаж байгаа цоошин хамгаалтын байгууллага. Тэгэхээр энэ байгууллага бид нар авч үлдэхин төлөө зайлшгүй тэмцэх шаардлагатай. Уучлаарай, таныг нөгөө 20-д ажилласны дараагаар Twitter-ээр нэлээх шүүмжлэл яваадсэн л да. А бодит байдлыг мэдхгүй асуулт асуулаа гэх мэтээр ийм шүүмжлэлүүд яваадс. Та яг ямар асуулт асуугаад ийм шүүмжлэлд хүрсэн юм бэ? Би янз бүрийн асуулт асуусан. За жишээлбэл танарт хэрэг үүс, танарт одоо ингээм гэмт хэрэг гарлаа. Ингэсний чинь дараагаар танд юу яасан уу? Мөрдөн байцагч чинь эрэгтэй хүн байсан уу, эмэгтэй хүн байсан уу? Бүгд эрэгтэй хүн байсан. Хэрэг бүртгэгч чинь ямар хүн байсан бэ? Бүгд эрэгтэй хүн байсан. Гэх мэтэр одоо прокурорч ямар хүн байсан бэ гэхээр бүгд эрэгтэй хүн байсан. Таны шарах сорвиг одоо үзээд шүүгч таныг хөнгөлж өгөхгүй байноу ялли чинь гэхээр хүндрүүлж яссан ингээл тиймэрхүү асуултууд асуусан. А тэгтээ хамгийн гол намайг одоо Twitter-ээр шүүмжсэн зүйл бол нөгөө тэр гендерийн асуудлаар шүүмжсэн л дээ. Тэгээ би болохоор нөгөө трансгендер хүмүүс бэлгийн цөөх одоо яг аль шоронд ордог юм бэ гэж би бол асуусан. А ихэнх орнуудад бол эмэгтэй шоронд ордог. Эмэгтэйчүүдийн одоо хорход тэр бэлгийн цөөхийн хүмүүсийг хордог байхгүй. Тэгэхээр манад тийм зүйл байна уу гэдэг зүйлийг л би эмэгтэйчүүдээс эмэгтэйчүүдийн хорхын дараагаас асуусан. Улан тэр нь зөв юм биш үү тийм эмэгтэйчүүдийн хорход хамт. Эмэгтэйчүүдийн хорход байлгадаг журамтай одоо ихэнх орнуудад. А манад бол бэлгийн цөөхөө хүлийн зөвшөөрөхгүй байгаа учраас тэрийг ерөөсө журамлаачгүй тийм юм байхчгүй байгаа юм байна л дээ. Тэгэхээр тэр бол одоо прокурорын буюу одоо юу өрдөн байцагч үзмжээр хаа нэгэн газар явж байгаа л гэсэн үг. Тэгэхээр ерөнхийдөө бол яагаад энэ асуудал бас жоохон хүний эрхийн хурц асуудал вэ гэхээр бид нар одоо зарим хүмүүсээ ерөөсө ойлгохгүйгээсээ болоод биологийн процесс, биологийн тэр хүний өвөгдлийг ойлгохгүйгээсээ болоод бид нар хүмүүсийг маш их ялгуурлан гадуурхалж, хүчир хилэлд өртүүлж тэр хүмүүсийг нийгэмд бол одоо байх суух аргагүй байдалд оруулдаг байхгүй да. Тэгээ түүний нэг нь бол бид нар тэр хүмүүсийн одоо орчныг бол ерөөсө хизэж бэлтгэж өгдөггүй. Тэр хүмүүст одоо эмчит үзүүлэхэд хаана үзүүлэх нь ойлгомжгүй, бизнесийхэд хаана бизнесх нь ойлгомжгүй. А одоо бизнес төр эмгтээчүүдийн хорхот төр муугар асуулаа л да. Хорих боллоо гэхэд ямар сонголт байх нь ойлгомжгүй. Тэгээд ажлын байран дээр ялгуурлан гадуурхагдах, ер нь хаа явсан газрын ялгуурлан гадуурхагдах бүх орчныг бид нар хийцэн байдаг л да, өөртөө ч мэдлгүй. Тэгэхээр тэр өөртөө ч мэдлгүй би болгоцсон зүйлийг л одоо яаж зохицуулах вэ гэдэг талаар л би асуусан юм. Ер нь гэхдээ одоо жишээлбэл байгууллагууд ч гэсэндээ өөртөө мэдхгүй бусдыг ялгарлан гадуурхацсан байдаг. Маш олон шаттай ийм байшин барьцдаг байхгүй юу? Тэгэнгүүтээ нөгөө тэргэн цэртэ хүн нэвтрж орохын аргагүй болгочдөг. Тэгэнгүүт тэр чинь өөрөө мэдлгүйгээр тэргэн цэртэ хүмүүсийг ялгарлан гадуурхасан байрлал барьцдаг байхгүй юу? Яг түүнтэй л адилхан бид нар орчин тойрондоо байгаа бүх хүмүүсийг бодож мөнгөө зарцуулдаг, бүх хүмүүсийг бодож ажиллаа зохицуулдаг байхын тулд энэ хүмүүсийг бодолцсон уу гэдэг асуулт тавьсан. Аа. Таны ногоон нүдэн лам гэж ном байдаг шүү дээ. Энэ бол хилмигдүүлэлтийн үеийг арай өөрөөр харуулсан ном гэж би зөвхөн хов хүний боддог тийм. Энэ номынхаа дараагийн үргэлжлэлийг та бичиж байгаа юу? Одоо юу ямар ном бичиж байгаа юу? За, энэний дараагийн үргэлжлэлийг бичгээд надад үнэхээр цаг хэрэгтэй. Аа. Яг одоохондоо тийм ном бичих цаг үнэхээр байхгүй. Засгийн газар дөнгөж огцортны дараа би бол Монголоо танилцуулъя гэдэг аялжуулчлалын тухай ном бичсэн. Яг гэх юм бол би өөрөө аялжуулчлалын салбарыг дэлхийн зах зээл дээр таниулахын төлөө 2 жил 4 сар ажилласан. За дэлхийн зах зээл дээр танигдлаа. ITB боллоо. Дэлхийн зах зээлийнхэн одоо Монгол руу шуураад ороод ирэхэд бид нэг зөв үйлчилж чаддаг байх хэрэгтэй болж байгаа шүү дээ. Дэлхийн тулд хүн болгон аялжуулчлалын салбарыг ойлгоосон. Орчуулагч болгон нэг наадмаа зөв тайлбарлцдаг байгаасаа гэдэг үүднээс одоо наадмаа хүртэл англи хэлээр бүх одоо төрлөөр нь англи хэлээр тайлбарлсан хавсралт хийгээд тэгээд Монголоо таниулъя гэдэг юм ном бичсэн. Тэгээд энэ бол уран зохиол биш учраас хурдан бичигдсэн л дээ. За уран зохиолын ном бичихэд бол цаг их орно. Тэрэн дээр бол судалгаа хийж л байгаа. Гэхдээ над үнэхээр энийг суугаад бичихцээ олдохгүй. За танд баярлалаа. Бас цаг зав гаргаж манаас зөв төрөлцөж ярилцсан танд баярлалаа. За баярлалаа. Ангарлан сүүцгч та бүхэнд баярлалаа. Асуух эрх ярилцлагын энэ удаагийн шинээр улсын хурлын гишүүн Оюун Гэрэл оролцлоо.